Манай өнөөдрийн авиаслаг багчууд нэвтрүүлэг эхэлж байна. Ваа, манай найзууд маань ирсэн байна штэ. Найдалаа найзуудтайгаа уулзъя. Сайн уу найзуудаа? Сайн уу? Сайн уу? Хоо, та гур чинь ямар гоё дээлтэй юм бэ? Энэ дээлийг хэн авч өгсөн? Хэн авч өгсөн бэ? Манай ээж авч. А ээж нь авч өгсөн юм уу? Чиний дээлийг хэн авч өгсөн? Аав ээж хоёр. Аав ээж хоёр нь юм уу? Чинийхийг өөрөө авсан юм уу? Чи өөрөө авсан юм шүү дээ, тий? Аа А өөрөө аваагүй юм уу? ээж. А та гурав сар шиндээ сайхан наад юу лээ? Сар шиндээ сайхан Надад шинэлж гэнэ үү? Шинэлж гэнэ үү шүү дээ, тий? Би бүр толгой өргөө болдгоо. За зээлээ танилцъя. Намайг бог гэдэг. Таних уу намайг? Аа за, чамаа хэн гэдгийг? Их хэлэг. Энх бэлэг. За, чамааг хэн гэдэг вэ найзаа? Ивэл. Ивэл. Чамаа хэн гэдэг вэ? Итгэл. Итгэл ивэл. Хөө хоёр ямар адилхан нэртэй юм бэ? Хоёр ах. Эгчтэй хоёр юм биш үстэй. Өө тийм үү? Би тэгвэл үстэй амар таарсан биш те? За, сар шинээр зөндөө айл хийсэн үү? Би бас хоёр зөндөө айл айл хийсэн. Хоёр байлаа. Би бүр ийм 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 айл хийсэн шүү дээ. Чи хэд айл хийсэн бэ? 10. 10 аа. Үгүй 12. А 12 юм уу? Тэгвэл чи зөндөө мөнгөтэй зөндөө их бэлэгтэй болсон баг те? Би бас зөнд би хоёр айлаар орсон гэхэд зөндөг бэлэгтэй болсон. Хоёрхан айлаар орохдоо юу? Хөө чи ямар амар юм те? Манай ивэл маань яасан бэ? Хэдэн айлаар орсон? Өө тийш дээ. Эгчтэй хоёр чинь цуг л орно шүү дээ те? За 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 за. Бүр манай ээж бүр бэлгэндээ бүр чамдаа авч байгаа юм чинь. Чамдан чамдан гэж юу юм? Чамдан. Чамдан гэж юу гэдэг юм бэ? Цүнхүү. Аа юм том юм байдаг шүү дээ те? Аа. Жижигхэн чамдаа. Ямар гоё, ямар гоё бэлэг өгдөг айл вэ? За, та нар өнөөдөр энд яах гэж ирсэн юм бэ? Авьяас үзүүлэх гэж. Авьяасаа үзүүлэх гэж. ээ? Аа, мэдчихээн шүү дээ та гурав. Та гурав ямар ямар авьяастай ирсэн юм? Дуу шүлэг өнсөг. Дуу шүлэг Би онсго. шүлэг өнсөг. Би Аа, за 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 за. За за тэгвэл өнөөдөр амар олон дуу, амар олон шүлэг. Би онсго таах амар дуртай байхгүй юу? Тэгээ одоо зөндөө бас онсго сонсох нэ. За, хэн нэг эхлэх үү? За, манай итгэл маань гараад эхэлчихье те. За, итгэлийнхээ гурлаа тайзнаа алга таш алга ташаад өөрөө идэх үү? За, алга ташаарай. Найзгаа дэмжиж. Манай итгэл маань ямар авьяасаа төрүүлж үзүүлэх гэлээ? шүлэг Шүлэг үү? За тэгвэл гурлаа шүлгийг сонсгоо. За тэгье. Би Монгол хүн аргалын утаа бэргэлсэн малчны гэрт төрсөн би атархээр нутгаа үлгийн минь гэж боддог. Цэнхэр манан суунагласан алсын бараа хилтэд цэлгэр сайхан нутгаа сэтгэл бахтам харахад үлээж байгаа сэлхэнд үнсээч байгаа юм шиг өшөөлтөж минь гар илээдч байгаа юм шиг энэрэнгүй сайхан санагдаад элэг зүрх минь догдолж хосгүй баярын нүдмэс хоёр нүдийн минь бүрхтэй. Ваа, ямар мундаг юм бэ те? Чи энэ шүлгээ хэр удаан цайлсан бэ? Нэг хоног. Өө, тийм үү? Би бүр шүлэг цайлж чаддаггүй ш. Би баг ийм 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 хонс чаддаггүй байхгүй юу? Чи тэгэхээр амар мундаг байх нэ те? За, тэгвэл дараагийн авьяас нь юу вэ? Онсог. Онсго уу? За. За, одоо гурлаа онсгоо таан шүү. За юу? За. Болохгүй багийн ажиллагаагаар гурлаа ярилцгаа таан шүү. За юу? За. За, эхний онсгоо сонсъё. Хоёр хүн холын бараа хилтэн наатлын хүн шавар ухан уртлын хүн өвс хадна хүйтлэн хүн ялаа үргэн тэр юу вэ? Ээ, юу вэ? Юу баахан хүн болчихоо тий? Олон олон хүнтэй л онсго байна да. Олон хүн юм болов уу? Биш үү? Юу яаж тарах вэ? Ялаа үргээдэг ч гэнэ үү? Урдлын хоёр нь хүнтэй уулздаг гэнэ. Юу гэнэ вэ? Мэдгүй. Манай ивэл мэдгүй. Юу юм бол? Онсгоо хэдэн нэг дахиад ганцхан сонсчихоо. За тэгье. Чи дахиад нэг ганц хэлээд өгөөч. Хоёр хүн холын бараа ширтэн. За хоёр хүн нь холын бараа ширтдэг юм байна шүү. За юу. За дараагийн хоёр хүн Наадлын хүн шавар ухна. Наадлын хүн нь шавар ухнаа. За Уртлын хүн өвс хатна хадна. уртлын хүн өвс хаднаа. За Хойтлын хүн ялаа үргэн. хойтлын хүн ялаа өргөн. Юу юм бэ те? Та хоёр бодоод олох нь уу? Алсын бараа Алсын бараа ширтнэ гэсэн шүү дээ хоёр нь. Юу яаж таарах вэ? хоёр хүн алсын бараа ширтэн. Юу вэ? Хоёр том юм харагдаад л байдаг да. Харагдаад л байдаг да. Модны өвсний загвар орсон ч өвсөн дондор харагдаад байдаг. Үхэр мөн үү? Биш. Биш үү? Үхэр чи ямар? За за гурлаа бууж өгөө. Тийм ээ. Тийм ээ. Өө тийм ээ мөн үү? Ээ! Ямар мундаг бэ? За, хоёулаа зах. Дараагийн надаа хоёр өнсөг байгаа. Дахиад хоёр юм уу? За, таана. За. Зүгээр байдгүй зөмбөгөр улаан тэр юу вэ? Зүгээр байдгүй зөмбөгөр улаан аа. Би юм уу? Би. Улаан гэж байгаа. Энд улаан байгаад дээ. Өөр бүтэн биеэр цэнгэр үсттэй. Аа, би цэнгэртэй. Аа, юу яаж тарна? Можох юм болов? Э? Можох, манай можох. Биш үү? Юу яаж тарах хоёр найзаа. Зүгээр байдгүй зөмбөгөр улаан гинүү. Өө, чи юм шүү дээ, улаан биш дээ. Биш өстэй. Биш үү? Яв дээлчин улаан байдаг. Юу юм бэ? Өнгө өнгө. Юу яаж тарах вэ? Энэ удаа буугаад өгчих үү? Бууж өгөхгүй юу? Зүрх. Өө, зүрх юм болов уу? Зөв. Ваа! Зүгээр тэгэхээр. За тэгвэл За одоо сүүлийн ансах. Бид гурав хоёр ансгаа хоёулангийн таасан шүү. За юу. За, сүүлийн ансах. харлан хаасайгүй гүн тэр юу вэ? Хар ламаа. Лонх. Ар лонхоо. Харлан хаасайгүй гүн. Лонх ч нь гүйдгүй штэ. Өнгөрөөл явдаг штэ. Өнгөрч байгаа нэг газар очиж хагардаг штэ. Тэ? Тэр нэг юм болгож зүйлсэлж Аа, хийж байгаа. зүйлс юм уу? Мгм. Аа, юу яаж таарах вэ? Тэр онцог болгож л хийж явахгүй. Юу юм бол? Онцгон дээр угаасаа тэгж. Ивэл хэлж штэ. Чи мэдээд штэ. Юу юм бол? Юу? А одоо ивэл э Хэрэг! Ее! Дахиад зогъё. За. Одоо мундаг. За. Өө, гурван ойсгоч гурван нэг даацоо бид гурав. За Амар юм уу? дахиад нэг тавар. Аа, дахиад нэг таавар юм. За. Их их долоо А И О У О У үсгийн аль нэг үсгэн тэ нөгөө нэгээс 10 хүртэлх тооны нэг тон. Аа. Ай ёо. Оо. Гэдэг дээр үү? Аа. Юу вэ? Тавар наадах чинь. Таваа. Тав нь юу юм? Наас тавар. Би тавар А, тавар таалуулж. гэсэн юм уу? Өө би ойлгохгүй штэ. За. Юу вэ чи мэдгүй. Юу л мэдгүй. Чи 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 дөрөв хэлэлтэй. Үнэ. Аа. Нойл юм уу? Би нойл биш юм байна штэ. Хэд Нөл чи ямар тооны нэг үсгэн юм уу? Нэг Тэгээ нэг юу тон. юм? Э? Тэгээ юу юм бэ? За за би л бууж өглөө. Хоёр бууж өгөө. Үгүй. За тэгвэл хариултаа та хоёр. Би бол бууж өгсөө. Бууж Юу юм бол вэ? би юу? Үнэ. Үнэг ээ. Ү их шиг долоо үсгний ү үсгэн тэгээ тооны нэг үсгэн. Тэгээ үн нэг. Оо, тийм байж тээ. Оо, би бол олохгүй байсан юм байна. За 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 за. Гурлаа ямар ч гэсэн бүх юм бол хаач чадлаа тий. Манай ивэл мундаг байлаа. Найстаа бүгдээрээ баяр хүргэе тий. Өстой гоё онцог таалгалаа. Өстой гоё шүлэг уншлаа. За суудал дээр нь сууж урьж гин. За одоо дараа нь хэн гарах вэ? Ивэл гарах уу? За ивэл. За ивэлийг хэдүүлээ алга ташаад тайзан дээр өргөдөө. Аз жаргалын амт Ice Mark. Ивэлээ чи ямар ямар авьяас үзүүлэх вүлээ? Дуу шүлэг онцог. За, аль эхлэе? Дуу. За тэгвэл гурлаа гоё дуу сонсъё тэгөө. Үсэн тунда мэс мэсэ үтшин сарнаар сарэ Нойрон дундаа тасмаарсан бяцхан үр минь найрсаарай. Бүүэ э бүүэ бүүэ бяцхан үр минь найрсаарай. Нүгэн дундаа нүгсэн дуусны тэгтэхэр найрсаарай. Нойрон дундаа тасмаарсан бяцхан үр минь найрсаарай. Бүүэ э бүүэ бүүэ бяцхан үр минь найрсаарай. Ваа, баярлалаа. Найзаа. Наа чинь яг юуны тухай дуу юм бэ? Бүүэн дуу. Бүүэ бүүэ гэдэг чинь яахаар тэгж хэлдэг вүлээ? Он хүн онтуулахаар тэгдэг те. Харин тий. Наа чи гоё дуу юм байна. Би наадах чи сорно. Чи надад зааж өгөөрэй заа юу? За, одоо дараагийн ямар авиас үзлэх үү? Шүлэг. За шүлэг. Шүлэг сонсох уу? За тэгье. Эхийн ач зэтгэх хоолны шимтийг заяасан хүүхдтэй өгч, уух хундны дээжийг урдаар та нарт өгч, өсөх үрээ тижээж, өлсөж ядарч явлаа. Эгмээс чинь татаж, эрийн цэнд хүргэсэн эрхэм мачийг санацгаа. Хүзүүнээс чинь татаж, хүний зэрэгт хүргэсэн хүндэт ачийг нь бодоцгоо. Наран шиг гэгээн ухаант, навч шиг дэлгэр сэтгэрт, сайхан хатан ихэнхээ санааг бүүжээ. Ваа, ямар гоё юм бэ? Ямар гоё шүлэг вэ? Найзаа ивэлээ. Чи ээжтэй амар хайртай юм байна те. Анда ээжигээ талаа тэгээ бүүвэ бүүвэ гэж дууд болж чинь те. Тэгэхээр чи ээжтэй амар хайртай юм шиг байна. За, одоо тэгвэл дараагийн одоо онцгой үлдсэн үү? Хэдэн онцгойтой вэ чи? 3. 3 онцгойтой. За, гуруулаа одоо амар таан шүү. За юу. За. За эхлэе. Урт хүн уландаа өстэй тэр юу вэ? Урт хүн уландаа өстэй. Би мэдэхгүй шүү дээ. Юу яаж таарах вэ? Аа, уландаа өстэй өндөр хүн юм болов уу? Шүү. Юу гэж уландаа өстэй яах вэ? Оо тий, уландаа юу гэж өстэй гэж дээ, тэ? Би уландаа өстэй ш. Харгу. Аа, байхгүй мэн. Байхгүй юм байна. Юу яаж таарах вэ? Та хоёр мэдэж гин үү? За буугаад өгч үү? За бууж өглөө. Би бууж өгөхгүй. Бууж өгөхгүй. А чи мэдчих юм уу тэгвэл? Чи нэг таах гээд үзтээ. Бамбар. Бамбар юм уу? Бамбар биш гинэ. Юу вэ? Манай инх бэлэг мэдж байгаа та. Бамбарч ямар уландаа өстэй юм. Тийм шүү дээ. Бамбарч болно. Өө шүүр юм уу? А биш үү? Юу яаж таарах вэ? Шалны мод. Гүн. Хоёроо. Сойж юм болов уу? Чи асууад үзтээ. Шээж. Яа. Сойж биш үү? Аа. Биш. Аа. Хүн. Өө нөгөө гэрийн өн юм болов уу? Асууад үзтээ. Үн. Зөв. Ээ! За эхнийхээ таацсан шүү. Гуруулаа. За өстой гоё. За дараагийнхаа сонсъё. Бүдүүн хүн бүсээ бүсэж чадахгүй тэр юу вэ? Гэр мөн үү? Хүн. Ваа! Ямар мундаг бэ? За. Дараагийн асах. Дараагийн асах нь эгч дүү хоёр энд зуухан тэр юу вэ? Эгч дүү хоёр юу гэсэн бэ? Энд зуухан. Энд зуухан. Юу юм болоо? Энд зуухан. Мэдгүй. Би бол өстой мэдгүй байна. Багна. Үнэгүй. Олдохгүй байна. Багна. Гэрийн Багна багна. болоо. Зөв. Ээ! Гэрийн багна. Ямар гоё вэ? Өө өнөөдөр бол нэр онцгойг бол бүгдийг тааж өгч байна нэрэ. Ой, чи дандаа чиний онцгойнууд дандаа гэртэй холбогдолтой байна шүү дээ, тий? Чи ямар гоё онцгойнууд таалагдсан юм бэ? Өстой гоё байлаа. Танд баярлалаа заа юу? За, за чамайг буцаад цодол дээр нь өрж байна. За одоо хэдүүлээ энх бэлгийг алга ташаад өрьё. Европ стандарт сахарын нэмэлтгүй Кобос брэнд. Дэндвийн бүрв дэржин зохиол тусгай тогтнол ханад цагаан гэрээ от тээврийн тоонон дээр асаг халуун тулхын омог дөрөөн дотгон дээр анаалтаа аавын онгон дэрвэ оргил дээр алтан сүлэг ээжи одод очих мандал дээр тусгай тогтнол чамай дунгалан бийчин би. Воо! Найзаа чи энэ шүлгнийхээ зохиолч нь мэдсэн үү? Мэдээд байсан уу сая? Зохиолч нь хэн гэсэн бэ? Дэндвийн бүрв дэржин зохиол тусгай тогтнол. Тэндмийн бүрв дэрж гэдэг зохиолч байдгийн байх шүү. За юу? Бид гурав гэсэн шинээр мэдээд авлаа тий? Манай үзэгч найзууд маань хүртэл бас мэдээд авсан байхаа гэж би бодож байна. За, чиний шүлэг үнэхээр гоё байлаа. За, одоо онцгой танаа. Ирээн дээсэн ихүж алахгүй тэр юу вэ? Ирээн? Ирээн дээсэн ихүж алахгүй. Ирээн дээсийг эгэж болохгүй тэр юу вэ гинэ? Ирээн дээсэн Юу ээж болох вэ? Аа. би өмнө мэддэг л гэсэн. А чи мэддэг байсан юм уу? Мартсан уу? Ирээн дээсийг нэг иди эвгэж болдгоо юм байна да. Ингээл эвхэнгүүт л ингээл өө буцаад ингээл томроод идэг. Юу юм болоо? Дээл. Аа, юу юм болоо? Цамд. Өмд. Өмд. Биш үү? Аа. За за би бууж өглөө. Хоёр бууж өгөх үү? Өгөхгүй. Аа, өгөхгүй юу? За. Би хүлээж. Бандаас. Бандааша. Бандаш эвгэж, бандашиг ингээ эвгэж болдсон шүү дээ ингээ. Эвгэж, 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 эвгэж. Чи ирээн бандаш тийм үү? За. Биш юм байна. Өөр юу хийж болох вэ? Цаас. Цаас аа. Цаас. Заах чи нөхөр буцаа явдуу юм. Аа. За за. Тэгээ би бууж өгье. Өгчөө. Та Би бууж өгье. Саланг. А? Саланг. Салга. Солон. Аа. Өө, солон байсан байх штэ. Тийм штэ. Ирээн дээс гэдгийг надад нэг солон дээр хэлчихсэн байх штэ, тий? Найдтай хэдүүлээ алга ташаад буцаа суудалтанд өрье, тий? За, суудалтанд өрж байна. За, гуруулаа. Бамбар найзтайгаа уулзах уу? Тэгээ. Тэгүү. Бамбар найзыгаа хэдүүлээ бөөнөрөө тайзан дээр гарч гаад дуудчих, тэгүү. За, тэгье. Бөөнөрөө тайзан руу гаръя. За. 1 2 3 и Бамбра! Наашир наашир бамбра! Өө тэр ирж байна. Бүгдээрээ мэдлээрээ. Сайн уу, найзуудаа? Сайн Сайн уу уу? бамбра? Сайн уу бонго? Сайн сайн. Хөөх ямар өөрхөн хүүхдүүд ирсэн юм бэ? Бамбра. Аа. Чи манай найзуудад энийг тайлбарлаад өгөөч. Энийг үү? Тий. Энд чинь ингээд энэ дээр ингээ хөр дэрэгдэг байхгүй юу? Тэгээд ингээд ийм олон бэлэгтэй тэгээд ингээ асуултаас асуугаад хариулвал бас ингээ бэлэг өгдөг байхгүй юу? Аа, тэгэхээр найзуудаа, эй, манайха хэдүүлээ. Одоо энэ кубус юм уу бамбар аль нэг нь хожигно шүү дээ. Эсвэл хэдүүлээ асуултанд хариулаад аль нэг нь авч болно шүү заяа. За, За тийшээ манай камер руу найзууд тийш хараарай. урагшаа арчих. За, манай эг бэлэг За манай найз юу таарсан гэж бодож байна? Бамбар. Бамбар уу? За тэгвэл бамбар таараасай. За. Би ингээд найз нь ингээд 3 2 1 гэхэр чи дараар заа юм. За 3 2 1 Ээ, ирж байна. За, зогсоо манай найз, юу За, дарж юу байна? болчих вэ? Дараарай. Аа, дортлоо. За. Э, аа, яа! Асуулт дарсан. Асуулт дарсан. За, юу асуух вэ? За зөв. Манай найз сургуульд орсон юм уу? Ороогүй байгаа юу? За Бамбара би тэгвэл зүг хариулна шүү. за тэгвэл сургуульд ороогүй юм бол энийг асуухгүй. Чи ингэ тэнгэр харж ирсэн тэнгэр ямар өнгөтэй дий? Ногоон. Ногоон. Ногоон уу? А биш цэнгэр, цэнгэр. Цэнгэр өнгөтэй юм уу найзаа? Үгүй юу? Ямар өнгөтэй байд юм болов? Цэнгэр штэ. Манай хоёр найз мэдж байгаа юм уу? Цэнгэр. Мэдж байгаа. Ямар өнгөтэй байд юм? Цэнхэр. Цэнгэр За, өнгөтэй штэ эхнийгээ тий. даацаа. Эхнийгээ даацаа. За тэгвэл өвс ямар өнгөтэй байд юм? Ногоон. Ногоон өнгөтэй юм уу? Тэ ногоон. Йоо, ямар мундаг юм. Зөхиоч. За тэгвэл сүүлийн асуулт нь юу асуух вэ? Нар ямар өнгөтэй байд юм тэгвэл? Шар. Шар. Шар өнгөтэй юм уу? Ее! Йоо, чи бүр Ее, зөндөө цаацаа. мундаг юм аа. За, юу сонгох уу? За манай найз бамбар авмаар байна гэстэй. За тэгвэл тэндээс ингээд дуртай бамбар аваарай. За юу нэ за. За, тэндээс очиод За, манай найз онгойлгоод дуртай бамбар аваарай заа юу. Биш ингээд урагшаа хараа зогсож хоёул ингээ урагшаа харж байгаа камер руу гарч байгаа дээрээ. За манай найз юу дараасаа гэж бодно. Найз нь онгойлгож өгье. Найз нь онгойлгож өгье. Бамбар уу? Дахиад уу? За зөгчий тэгвэл. Тий. Дуртайгаа авч болно шүү заа юу. Найзгаа тоолохоор чи дараарай заа юу. Аль намар вэ? 3 2 Аа за. Нэг. Аа. Аа, мандаг. За. За зогсоогоор найз юу Суудлын тарч. дээр сууж байгаа заа юу. Хүүх чи ямар амар азтай юм бэ? Шууд бамбар таарц. За. Ээ, бас бамбар очсон уу? Тий, За, шууд юу, таарсан. хоёулаа бамбарлаа явъя. За манай найз тэгвэл юу дараасаа гэж бодчих. Бамбар. Бамбар уу? За зөгчий тэгвэл. За 3 2 1 За зогсоогоор найз. Юу вэ? Аа. Аа. Кубус таарц. Манай найз гэхдээ кубус нь дуртай биз дээ. Бамбар авмаар юм уу? За за тэгвэл манай найз тэндээс Дахиад арчил л да. Дахиад эргүүлээ тэгөө. дахиад эргүүлчих юм уу? Дахиад ганц эргүүлчих. Боломж тэгвэл- олгочих. За тэгье. За хоёлаа цуг таръя. За. 1 Нэг, 2 гурван, 3. За дахиад дарсаа. За зогсоогоорой. За. Бамбар Юу вэ? угаасаа, бамбар угаасаа, бамбар угаасаа. Бамбар бамбар. Асуулт арц. Яа. За ихтэй. Ихтэй найзаа. Асуултан дээр хоёлаа таачих юм бол бамбар авна штэ. За юу. За. За асуу. За. Бүгдийг мэднэ. Та хоёр шууд хоёулаа хариулах юм уу? Тэгнь бид хоёр нийлээд хариулчих юм чи. Тэгвэл Бонго чи үсэн үсэн мэдэн штэ тий. Би мэднэ. За Би бас тэгвэл мэднэ. чи бас мэдэх юм уу? Бид хоёр хоёулаа мэднэ штэ. Та хоёроос тэгвэл би одоо юу асах вэ? Би өөрөө сайн мэдэхгүй л тий. Нөгөө 35 үсэг байдэн штэ. Тий. 35 үсгийн эхнээсээ 3 дахь үсэг нь юу гэдэг За наашаа хараа. Хоёулаа. Эхлээд нь тоолъё. Эхнээс За юу вэ эхнийх нь? А. Тэ? а гурав дахь хэсэг нь үү? Тий. В юм уу? Өвөө юу? В юм уу? Ой, гэм шүү. К. Сүүлдээ гурав дахь нь гэж байгаа юм чи гурав дахь нь В үстэй. А. Эхнээсээ гурав. Б, Г биш үү? Юу Б вэ? Г А, Б, В юм уу? А, чи А яг Б итгэлтэй байна В уу? Г Итгэлтэй нүү? За тэгвэл хэл. В В юм уу? В муу юм уу, бамбара? Үгүй би ч мэдэхгүй л тий. А? Чи мэдчих юм уу? Чи одоо мэдэхгүй асуулт асууд юм аа хаашаа. Үгүй харин би бас мэдгээл. За манай нэг зиш харч. За тэгвэл би ганц мэддэг асуулт асууя. Энд чинь миний нэрэнд ордог байхгүй юу? 35 үсгийн 2 дахь үсэг нь юу юм тэгвэл? В. Б Би юм уу? Оо, Б А шүү Б дээ. В Би бол тэрийг мэднэ. Намайг нөгөө бамбар гэхээр би бас За, үсэг таац болоо. бид хоёр. Мундаг юм а. Таац. Тэгэхээр одоо бид хоёр бамбар авч болох уу? Болно болно найзаа. За, за. За манай найз дуртай аваарай заа юу. За бид хоёр бамбар авлаа шүү. За. Найзуудаа хэдүүлээ бамбарыгаа өдөөд өгье. Баяртай гэрээ. Баярлалаа. За баяртай найзуудаа. Найз нь явлаа. Баяртай. Баяртай бонго. Баяртай. За ийм гоё авьяасаа үзүүлсэн хүүхдүүдтэй одоо би бэлгээ гардуулнаа. За аль бэлгнээс өгөх вэ? За энэ бэлгнээс өгнө. За манай Европын хүүхдийн дархлаа өсөлтийг дэмжих Европын хамгийн том брэнд Кубус брэнд. Кубусыг мэдгүй та гурав. За Кубус Кубусыг Кубусын гарын бэлгийг бэлгэлж байгаа шүү. За юу. За. Гоё авьяасаа үзүүлсэн гэдэг өгч байгаа шүү. За. За бэлгнүүдээ манай гурав ардаа тавиарай. Тэгэхгүй бол зөндөө бэлэг байгаа шүү. За. За дараагийн бэлэг. Дараагийн бэлэг юу вэ? За, дараагийн бэлэг энэ юу вэ? Бамбар. Гэр бүлийн гишүүн бүрийн дуртай Бамбар брэнд. За, Бамбар брэнд Ice Marcus өгж байгаа шүү заа юу. Манай гурав ямар авьяастай юм бэ гэж өгж байгаа шүү. За. За, ивэл найздаа өгнө. За. Ингээ бэлэг дуусаагүй. Одоо юу байгаа лээ? Савн аа. Савн. Өө мэдгүй биш үү те? Савн хоёр. Савн хоёр. За. Мөн манай брендийн нэр юу вэ? Мэдгүй. Бамбар. Бамбар биш шүү дээ. Маалай. Молой. Маалай молой тий? Маалай маалай. Аа, за нэг нь юу байдаг гинэ? Маалай молой. Харин дотор нь юу байдаг гинэ? Аа. Аа, Савн. савн. Ээ зөв. Хүүхдэд зориулсан аа савн байгаа шүү. За юу. За. Манай гор бэлгээ ардаа тавиарай. За. Баярлалаа. За. Өө чи ямар мундаг юм. Баярлаа гэж тэгж штэ. Баярлалаа. Манай хоёр баярлаа гэж хэлсэн үү? А хэлсэн шүү дээ. Би сая сонсоогүй өнгөрсөн юм. Манай өнөөдрийн авьяаслаг багчууд нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Дараа дахин уулзтлаа. Баярлалаа. Баярлалаа.